见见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 
라리 마메 당교 바세 바쇼모 밀라로다 테다 보드자 데나 테다 소나마디야 탐제세 바예 코마도나 주제다 가다나다 치웨알라도 시베야 졸라도 와도 와레쇼 요즘 라자 달로 디게 다게 도바 두제나 점된데 갸베 Samoa Chabanya Nabata, Bumba, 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 Bumba,
shara ye parodo samo cha pa cha pa to pa na ma ta wa ta wa cha de pum pum ma po te da la yo rajing ye tom ba nam ba ya da ba che su ta wo su tom ba wo tom ba ye lo zu zo su le tom ba ye sha ba ye la tom ba ye la ja su ja ma ye no te je do so wa da du je da du je da na ba she ba na tom ba wo sha re po te da she tom ja tom ba ke pote de sta gide ta ba che do sharab ke paro de che ba samala che ba ye shamanam je che do ye ra o cham de de ye de ga se ga ta na se da de ba shara ta de po da cha ju sa ba sam ba pa ba shara je wa chu da tam ja da o ra ta da la da da me da la ma yin da ti sa je be ji de ye ra cham de de je so ma la ngo ba do do Oje angala wanje je lodo pomza yishe dute Nize gache roso zebe Pajo chana be mozo wande Gura benza dara badara kamanzi shide Wage da suma de gyana shan Dara samoda shide badasa waside Guru Benda Dara, Benda Kama Dushi De Waki, Suma De Gyana Sharada, Dara Samoda, Shidi Pada Sawas, Huma Huma, Oma Aha, Guru Benda Dara, Benda Kama Dushi, Waki Da Suma De Gyana Sharada,
dara samoda shidi pada sawase de homo guru benda dara patara ka manjush wageda suma de gana shada dara samoda shidi pada sawase homo guru benda dara patara ka manjush de wageda suma gana shada dara samoda shidi pada sawase homo guru benda dara patara ka manjush Wageda suma de gana shada dara samu shidi bada sawase de hong oma guru benda dara badara ka mandu shide wageda suma de gana shada dara samu da shidi bada sawase de hong oma guru benda dara badara ka mandu shide wageda suma de gana shada dara samu da shidi bada sawase de hong Oma guru bendara na badara ka mandish wageda suma de gana shada dara samoda shidi pada sawase de homo Oma guru bendara ka badara ka mandish de wage suma de gana shada dara samoda shidi pada sawase de homo Oma guru bendara ka badara ka mandish de wage suma de gana shada dara samoda shidi pada sawase de homo Oma guru benda dara badara ka mandu shire wageda suma de gana Oma guru benda dara badara ka mandu shire wageda suma de gana shadara dara samoda shire pada sawase de Oma guru benda dara badara ka mandu shire wageda suma de gana shadara dara samoda shire pada sawase de Oma guru benda dara badara ka mandish wageda suma de gana shada dara samoda shide pada sede ho Oma guru benda dara badara mandish de wageda suma de gana shada dara samoda shide pada sawase de ho Oma guru benda dara badara ka mandish de wageda suma de gana shada dara samoda shide pada sawase de ho Oma guru benda dara badara mandu shide wageda suma de gana shada dara samoda shide pada sawase de hong Oma guru benda dara badara ka mandu shide wageda suma de gana shada dara samu shide pada sawase de hong Oma guru benda dara badara ka mandu shide wageda suma de gana shada dara samoda pada sawase de hong Oma guru benda Badara Kamandu Shire Wageda Suma de Gana Shad Dana Samoda Shide Bada Sawasi de Ho Oma Guru Bendadara Badara Kamandu Shire Wageda Suma de Gana Shad Dana Samoda Shide Bada Sawasi de Ho Oma Guru Bendadara Badara Kamandu Shire Wageda Suma Gana Shadada Dana Samoda Shide Bada Sawasi de Ho Guru benda dara badara ka mandu shide wageda suma de gana shada dara samoda shide pada sawase de hong Oma guru benda dara badara ka mandu shide wageda suma de gana shada dara samoda shide pada sawase de hong Oma guru benda dara badara ka mandu shide wageda suma de gana shada dara samoda shide pada sawase de hong Oma guru benda dara badara Mandu shide wageda suma de gana shada dara samoda shide pada sawase de hong Oma guru benda dara badara ka mandu shide wageda suma gana shada dara samoda shide pada sawase de hong Tongye nye jesu do jupe cheche saje kanche tangde chana pemo tenzi gyazo la sowande Je do londo sho tonye nje zo do jube che che sa je kan je tan de chana be mo de je ga do so wa de zo je do londo sho tonye nje zo do jube la che che kan chan do de wa chana ba mo san ji So one is all in the world, so don't hear in Jesus. Jesus, I'm going to get on the boat, and I'll be more than the gazo. So one is all in the world.
나예찬님. 개주니 여말베 개주니 매베 개주 개주지 Bala За өнөөдөр номын хэлтэр явуулах өдөр эхэлж байна. Бүх шашинтан бусдыг инэрч хайрлах бусдад туслах тухай бүх шашин номлодог. За миний хувьд бол бүх шашинд талархаж тэдэнд одоо тэдний боёнд даган баясдаг. За би бүх шашинд одоо хүндэтгэлтэй ханддаг юм аа.
шүлүүн жаа. За ингээд би бүх шашинд хүндэтгэлтэй ханддаг учраас улс оронд олон янзын улс оронд очих болгонд тухайн нутаг орны сүм хийд болон одоо сүм хийдийн газруудад мөргөл үлдэж одоо тэдэнд хүндэтгэл үзүүлдэг юм аа. Гаранзу чүгөө жаяг. За хоёрдугаарт нь дэлхий дээр болж байгаа олон одоо хямрал тэмцэл байна. За энэ хямрал тэмцэлд одоо шашин хоорондын зөрчилдөөн туйлшрал энэ бол одоо хүмүүс хоорондын зөрчилдөөнд бол нилээд одоо нөлөө үзүүлж байгаа. Энэ бол энэ нь маш харамсалтай хэрэг юм аа. Бүх шашин одоо бусдад туслах тухай номлодог, бусдыг энерж хайрлах бусдад туслахыг одоо бүгд номлодог хэрнээ өөр бусад шашин гэдэг шашны одоо ялгаа шашны одоо өөр байдлаас болж одоо хоорондоо тэмцэлт нь гэдэг бол одоо маш харамсалтай хэрэг юм аа. Тийм учраас би бүх шашинд хүндэтгэлтэй ханддаг бүх шашин хоорондоо ив нэгдэлтэй зэрэгцэн орших боломжтой тийм учраас үүний төлөө би аль чадгаараа хичээдэг юм аа. Энийг одоо энэ шашин хоорондын ив нэгдлийг бүрдүүлэхийн тулд би аль чадгаараа хичээдэг. Скүнөөний төвөөс унаа дараа тэнэ дэрийка шуша дачаноо сонгараа тэнэ чөлөг мампов шигиотэноо сонгар. Тэ чөлөг цама тэнэ жанпандан тэнэ чектанг чига цэва чочатан чектанг чига ято чочатэ тэнэ хабжажиг саланоо сонгар. Тэнэ төвөөс унаа санскүндөөний чөлөг цамала тэнэ жаланоо самтэ тугла гонсэн мал. Tena nangzin la chuluk tsangme tena kazuk shiyi tena chuskang ziyo na skundun teru shkyoda zate songa. Tena chuluk da minda yotkan bi jaz te tebu sema kurte. За дэрхийн гэнэтэн талаа өвшийн хувьд болвол одоо энэ шашин хоорондын ив нэгдэл дээр маш их анхаарал хандуулдаг аа. Олон жилийн хугацаанд шашин хоорондын ив нэгдлийн төлөө одоо асар их үйл хэргийг хийсэн дэлхийн томоохон одоо хуралд шашин хоорондын одоо хурлыг зохион байгуулж үүнд одоо оройлон оролцож байсан. За далайн өвшөний нэг одоо байр суурь байдаг. Тэрний юу гэхээр бол одоо дөнгөс айлдсан шашин хоорондын ив нэгдэл шашин адил бус шашин хоорондоо ив найртай зэрэгцэн орших боломжтой гэдгийг одоо үргэлж айлддаг. За тэгээд үүний нэг жишээ үүн дээр бол нэгэн жишээ татдаг. Энэ бол одоо энтхийг жишээ татдаг. Энтхийг орон бол одоо дэлхий дээр дэлхийн одоо маш олон шашин энтхийг орондоо одоо зэрэгцэн оршиж үйл ажиллагаа явуулж байгаа. За Ладакийн хувьд их юм бол Ладакийн одоо ихэнх нь одоо бурханы шашин шүтдэг. За үүн дээр нэмээд одоо цөөнх муслимийн шашин шүтдэг одоо цөөнхүүд энэ Ладакт Ладак мужид амьдардаг. За энэ цаг үед христ шашин шүтдэг хүмүүс одоо мэдээж яриг одоо нэмэгдэх христ шашин шүтлэгтэн хүмүүс бол одоо оршин тогтхон бол мэдээж хэрэг юм аа. Гэхдээ бид нэр одоо хамгийн гол зүйл нь бол одоо шашин хоорондын ив нэгдэл харилцсан одоо ихтэй найртай зэрэгцэн оршихыг бол анхаарах хэрэгтэй. За яагаад тэгэхээр шашин болгон одоо нэг бусдыг энерж хайрлах, бусдад туслах, аль чадгаараа одоо нийгэмдээ аль чадгаараа туслах энэ бүгдийг бол одоо шашин бүгд адилхан номлодог. Үзэл онлын хувьд бол адилгүй өөр өөр одоо үзэл онолтой боловчиг энэ одоо бусдыг энерж хайрлах, бусдад туслах тал дээр бол бүгд адилхан юм. Христийн шашныг аваад үзэхэд бол дэлхий дээр хүмүүнлэгийн ажиллагааг бол одоо асар өргөн хүрээнд явуулж байна. Сургууль хүүхдүүдийг одоо сургууль сурах эрдэнэ өмнө суралцах тал дээр мөн одоо эмнэлэг ангаах ухааны тал дээр ч гэсэн одоо маш их өргөн хүрээнд одоо үйл ажиллагаа явуулж байна. За мөн одоо муслимийн шашин гэх юм бол одоо мөн ялгаагүй одоо нийгэмд маш одоо идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа. За тийм учраас бид нэр шашин шүтлэгтээ бид нэр хоорондоо эвтэй найртай байх нь бол маш чухал юм. За тэгээд үүн дээр нэмээд бид нэг нэгнээсээ суралцах хэрэгтэй байна. Өөрсдөө өөрсдийнхөө одоо шашин шашныг шүтлгүү яах вэ? Гэхдээ
одоо бусдаас суралцах зүйл бол одоо бас байгаа шүү дээ. Тийм учраас шашин шүтлэгтэй хүмүүс дотнчилж нэг нэгээ дотнчилж нэг нэгнээсээ суралцах хэрэгтэй. Ойр ойрхон одоо хоорондоо уулзаж хилэлцэж одоо хурал зохион байгуулах хэрэгтэй. За миний хувьд ч гэсэн одоо энэ ажлыг одоо их зохион байгуулж байгаа. Энэ Монгол нэгэн ноосо тэнаа хэртэнаа тэнэ мусульман ам ютэн тэнаа нэгэн стинг налэкан тэнэ ишичос ам ютэ кришан ам ютэн. За дэргийн эдэн далаа хөшиг ладахт морилох үед бол ладахийн одоо муслимын шашин тунгууд одоо бүгд мөргөж далаа хөштөө уулздаг. За тэгээд энэ үе дээрээ бол байнга одоо долоогш өрэлдэх муслим ладахт байгаа муслимын шашинт нарт бол их өрэлдэх. Яг гэхдээ бусад улс орнд байгаа одоо муслимын шашинт тунгууд муслимын шашинтан гэдгээр адилхан боловч хоорондоо одоо зөрчилдөж байна. Сүний ашиа гэх мэт одоо урс болоод хоорондоо зөрчилдөж дайн тулаан хийхэд хүртэл хүрч байна шүү дээ. Тийм учраас ладахт байгаа муслимын шашинт тунгууд та нар бусдтай үлгэр дуурайл болох хэрэгтэй гэж байнга өрэлдэх. Байнга одоо тэднийг Далаа хөш одоо хүчтэй өргөн хүрээнд зохион байгуулсан. За урд өмнө нь бол төдийлөн харилцаа холбоо байдаггүй. Төдийлөн уулзж байгаагүй. Одоо баг хөлгөний шашинтны одоо намнах тааж гэсэн хурал зохион байгуулж эхэлсэн. Оо замжи. За тахил өргөөрэй. Цайны тахил өргөөрэй гэж. За урдуур сууж байгаа хүмүүст цай бэрэси очоогүй байна шүү. Бүгдэд нь цай бэрэсигээ түгээгээрэй гэж альдж байна. За ладак мөж бол одоо төр ер нь бол ладакчууд бол төвд угсааны хүмүүс. Тэгтээ өөрсдийн одоо энэ нутгийн хил аялаг одоо нутгийн хэл аялаг хүчтэй байдаг учраас энэ далаа хөшийн одоо төв нутгийн хэлээр ярих үед бол альдах үед ойлгохгүй олон хүмүүс байгаа. Тийм учраас одоо ладакийн өөрсдийн одоо хэлээр орчуулга давхар явдаг юм аа.
За Ладакь бол одоо 5 дугаар далал юм уу?ES энтгийн харьяалд орсон. Гэвч өнөөг хүртэл бол одоо өөрсдийн шашин соёл уламжлалт одоо шашин соёлоо бол маш их баримтлагдаж ирсэн. За тэгээд өөрсдийн одоо хэлээрээ ярьдаг шашин шашнаа өөрсдийн одоо уламжлалт шашнаа бол одоо чамдлан шүтдэг. Тийм учраас дээрхийн гинтэн далаа өсчил болгон одоо Ладакт их одоо морилготой их тааламжтай байдаг. Тэр нэмшид яа явж шүү дээ. Самаача. За өнөөдөр өнөөдөр цаг агаар их сайхан байна. Хит халуунч биш. Тэгээ мөн одоо бороо орохгүй сайхан байна гэж. Маранз миг матон модоше юлшилдэ дэзэ. За бидний нүдэнд харагдахгүй байгаа болохоос биш энэ нутаг орны лус савдгууд. Үнэхээр одоо яг байгаа одоо мэдрэмж төрж байна. Я та төри одоо гонжи чишээди. За өнөөдөр бэлтгэл номын айлдвар бол одоо бодсотын 37 гарын авлага номыг тайлбарлан номлон. Дэрэн одоо чөөс манай жишээс боо мужи томе зампе затхан номын айлдвар. Засраа тогмид самбуу самбуугийн зохиосон одоо бодсотын 37 гарын авлага номыг тайлбарлан. Дин зав боди яса томын самбуусчин. За энэ жасра тогмид самбуу гэдэг хүн одоо энэ номыг зөвхөссөн. За үлчүү нутгийн агууд залардаг. Агууд одоо бясалгалын даянчлан заларж ирсэн ийм хүн. За тэгээд гэгэрлийн одоо эрдэмүүдийг бүгднгийн одоо бясалгаж анхааран авлага болгодог байсан үүн дотроос бол одоо энэрл бодис сэтгэлийг бол одоо маш хүчтэй бяслагдаг. Бодис сэтгэлийг маш хүчтэй бяслагдаг байсан гэж. За тэгээд одоо нийтэд бол юу гэж алдарсан бэ гэхлээр одоо үлчүү жалсраа тогмид самбуу гэж одоо алдарсан байгаа. Жалсраа гэдэг нь бол одоо бодис дуа хүнийг ингэж нэрлэдэг. За и комотэний жаша мулчу тогме замбо зэртежүшасе жаша жүчасе тонтапо кертэна комо нямлен эрсоо кертэна чанчу эсэми нямлен задэ чаама тевишате комо цанда жаша мулчу тогме замбо жүтэна осу чанзу дюнэ ебе лупжузу Дээси жагсан. Ча. Хижа чуугун жаана. Ордуур сууж байгаа хүүхдүүд цай уусан уу, брээс идсэн үү гэж асууж байна. Орд сууж байгаа хүүхдүүдэд их анхаарал. Мүшиг ясаа. Анда тулшим уужин шиажри. За маргааш 1000 мутар жанасаг бурхны авшиг хүртэнэ. За авшиг хүртэхийн өмнө бол одоо энэ бэлтгэл номын айлдвар
болгож бодисын 37 номыг 37 гарын авлага номыг тайлбарлаж байгаа юм шүү. За энэ нь одоо нийтийн одоо сургаал номлолд суралцах хэрэгтэй, дотоод сэтгэлээ засах хэрэгтэй. За ингээд энэ үед бол одоо бодисын 37 гарын авлага номыг сонгож тайлбарлаж байна. За би өөрийн одоо багш Күнөламарын бүчи багшаасаа энэ бодисын 37 гарын авлага номын тайлбарт ишийг хүртсэн. За дотоод сэтгэлийг засах, сэтгэлээ одоо буруу муу сэтгэлийг засах энэ тал дээр бол маш гүн гүнзгий өвцгийг агуулсан ийм ном юм. За миний хувьд бол өглөө сэрсэн даруйд бодис сэтгэлийг бодож бяцлагдаг юм аа. За энэ өөрийн болон бусдын тусыг одоо маш их бүтээхийн тулд гэж одоо бодисыг төрүүлэх уншлахад гардаг. За бодис сэтгэл гэдэг бол одоо бусдын тусыг хийхэд бодис сэтгэлээс илүү чухал зүйл байхгүй. Өөрийн тусыг хийгээд ч гэсэн одоо бодис сэтгэлээс илүү гарах зүйл ерөөсөө байхгүй юм аа. Бодис сэтгэлийг бодож бяцлах болгонд одоо бидний сэтгэл санаа тайван амгалан болдог. Зарим үед бол сэтгэл санаа одоо шантарсан үед хүч одоо хүчин чадлаа алдсан үед бодис сэтгэлээ бодож бяцлах юм бол аяндаа өөрийн ирэхгүй одоо сэтгэлийн тэнхээ хүчин чадал бий болдог. Одоо улам одоо хүчин чадал бий болдог юм аа. Учир нь юу вэ гэхээр бодис сэтгэлийг бодож бяцлах үед бол их болсон 6 зүйлийг хамгийн амттайг амар амгалантай болгоё гэсэн ийм зүйлийг боддог шүү дээ. За тэгээд үүн дээр нэмээд одоо цаашдаа одоо хизээч би бусдыг зоохгүй аль чадхаараа би бусдад туслая, бусдад туслах чадахгүй байлаа гэхэд хизээч тэднийг одоо зоохгүй бай гэдэг энэ бодлыг бодох бяцлах үед бол бидний сэтгэл санаа тайван амгалан болдог, улам одоо хүчин чадалтай болдог. За тэгээд энэ бүгдийг дагаад бидний сэтгэл санаа бие махбод ч гэсэн одоо тайван амгалан болдгоо. Ингэснээр бидний одоо тайван амгалан унтж амардаг. Тэгвэл маш их одоо ач тустай ийм гайхамшигтай зүйл юм аа. Алын судын матене салзачаас. Скондон конраатын жашаа лаглын этене сонгчос бо куну ламарын боче канасад сана затпен сонха. Сонбасан ина хертена жамчуу семетене нямлен чочас сетене со тет. За сая далаа хөшин одоо нэр төрдсөн өөрийнх нь одоо багш Күнөалам гэж одоо алдартай ийм гайхамшигтай багш байсан. Далайн өгш бол одоо бодисын явдалд орохгүй болон бодисын 37 гарын авлага тэргүүтэй бодис сэтгэлийг анхааран авлага болгох одоо энэ ном сургаалыг бол ихэвчлэн одоо Күнөалам багшаас одоо хүртсэн. За Күнөалам бол одоо Хямлаан бүс нутгийн одоо ийм хүн байсан. Энгийн дүртэй ийм одоо бодис сэтгэлийг анхааран авлага болгосон. Одоо ийм гайхамшигтай эрдэмтэн байсан юм. Семена чертена семшук тропожи юскера сонра хал пена семчан тамча тетон не чен самкане тене семшук тропо намке та мазат семчан намке та та мазат пардо не семчан тамме тон чен самкане тене семшук тропо бо тук тукла чунсара сонра тебо сонбасан ибина чертена чанчу ю семил хапчабо магяла салте тенос тебо инкан бичате тене семчан сутра но самкане самбабо тетана нила тене йомано сонгараха сомбаса натка би самло тана чапчо ю сем гомано нямпо мата зукпан хочи да далаа хөш бол одоо баян галдвартай альтдаг бодис сэтгэл болон хоосон чанарыг анха уйлдуулан анхааран авлага болох тал дээр бол одоо баян галдвар альтдаг. За тэгээд үүн дотроос бол бодис сэтгэлийг бол маш одоо өргөн дэлгэр альтдаг. Энэ нь өмнөх одоо далаа ламнарын дотроос бол одоо бодис сэтгэлийг ингэж дэлгэрэнгүй альтснаар бол онцгой. За дэлхийн одоо барууны орн болон Азийн улс орнууд альч одоо улс орнуудад бол дэлхийн инх тайвныг бол маш их одоо онцгойлон инх тайвныг бол одоо их чухалчилж байна. За яагаад ингэж байна вэ гэхээр бол дэлхийн 1-р дайны үед 2-р дайны үед бол маш олон хүмүүс дайны хөлд нэрвэгдэж одоо амь насаа алдсан, маш их зовлонд нэрвэгдсэн. За тийм учраас одоо энэ цаг үед бол одоо дэлхийн инх тайван дээр маш их анхаарал хандуулж байгаа. За
дэлхийн инх таймныг одоо бүрдүүлж инх таймныг цогцлоохын тулд яг хэвээр гэхлээр дайн гэдэг чинь муухай юм шүү дээ гэж одоо хэлэх төдий биш. Хамгийн одоо нин тэргүүнд бид өөрсдийн дотоод сэтгэлийг одоо тайван амглан болох хэвээр. За өнөөдөр дэлхий дээр 8 тэрбум хүн амьдарч байна. 8 тэрбум хүн бүгдээрээ нэгдмэл хүн төрөлхтөн гэдэг ойлголтод одоо хөрч бүгдээрээ хоорондоо адилхан бүгдээрээ одоо ив найртай амар тайван амьдрахыг одоо эрхэмлэж үүнийг одоо үнэт зүйлээ болгож чадах юм бол бид одоо дэлхийн инг тавныг цогцлоо чадна. Хүмүүс хооронд хүмүүсийн дунд бол одоо баг зэргийн зөрч одоо өөр өөр байр суурь өөр өөр бодол санаа төрх нь бол гарцаагүй юм аа. Тэвч одоо үндсэн үнэт зүйл дээр нэгдэж чадах юм бол бид нэр дэлхийн одоо энэ инх таймныг бий болгож чадна. Хүмүүс бид бүгдээрээ хоорондоо адилхан би одоо амар амгалан хүсэж байгаатай адил нөгөө хүн ч гэсэн амар амгалан хүсэж байгаа. Энэ бүгдийг одоо бодож өөрсдөө сайн одоо дагаж мөрдөж чадах юм бол дэлхийн инх тайван одоо аяндаа бий болноо. Дэлхийн 1-р дайн, 2-р дайн, за үүнээс өмнөх одоо дэлхийн хүн төрөлхтний түүхийг ингээд харах юм бол үнэхээр одоо сулдж ядармаар одоо санагддаг. Маш их дайн тулаан явагдсан, маш их зөрчилдөөн явагдсан, асар олон хүмүүс дайны хүлд нэрвэгдэж амьнасаа алдаж ирсэн. Эдгээр бүгдийг ингээд үзэхэд бол жижигхэн зүйлээс олж асар том одоо дайн тулаан гарч исэн байна. Тийм учраас бид нэр өнөө цагт бол бид нэр өөрөөр амьдрах хэрэгтэй. Яагаад гэхээр бидний амьдрал бусдаас хамааралтай. Бид харилцсан нэг нэгнээсээ одоо хамааралтайгаар амьдрч байгаа учраас бид нэр бусдад анхаарал хандуулах хэрэгтэй юм. Бусдыгаа энэрч хайрлах хэрэгтэй. Бусдад хүндэтгэлтэй хандах хэрэгтэй. За хэдий хэмжээнд өдөө бид нэг инэрч хайрлах хэрэгтэй байна. Аль чадхаараа бусдыг инэрч хайрлах хэрэгтэй. Инэрч хайрлана гэдэг нь бол одоо шашны номлол огт биш шүү. За бид анх эхээс төрөх үед дөнгөж төрөөд байгаа тэр нэра хүүхдийг одоо ээж нь инэрч хайрладаг шүүд. За энэ үед бол одоо тийм шашин, ийм шашин, тийм үндэстэн, ийм үндэстэн гэсэн ямар ч ялгаа байхгүй. За ингээд одоо хүүхэд бол багаасаа ихийн инрэл хайр, эцэг ихийн инрэл хайраар одоо тэтгэгдэж өсөж том болдог. За тэгээд ингээд алгуур алгуур том болж том болоод ялангуяа сургуульд явж эхлэх үед бол хүмүүс хоорондын одоо ялгаан дээр анхаарал хандуулж эхэлдэг. За энэ бол энэ ийм үндэстэн, энэ ийм шашинтан гих мэдчлэн одоо энэ ялгаан одоо бусдын одоо ялгаан дээр илүү анхаарал хандуулж эхэлдэг. Тэгээ ингэснээр бол одоо үндсэн одоо өөрсдийн хүний үндсэн үнэт зүйлээ одоо орхигдуулж эхэлдэг юм. За одоо хүмүүст бол улс орн, улс үндэстэн, шашин шүтлэг энэ болгон дээр бол одоо ялгаатай зүйлүүд бол мэдээжийн хэрэг байгаа. Гэхдээ үндсэн үнэт зүйл дээр бид нэр анхаарал хандуулах хэрэгтэй. Бидний үндсэн үнэт зүйл бол нэгдмэл хүн төрөлхтөн юм. Нэгдмэл хүн төрөлхтөн гэдэг нь бол одоо нэг нэгнээсээ хамааралтай өөрөө амар амгалан хүсэж байгаа яг үнтэй адил бусдууд ч гэсэн амар амгалан хүсдэг энэ бүгдийг одоо ойлгож ухаарах хэрэгтэй юм аа. Ийм ойлголтын дээр үндэслэж одоо дэлхийн инх тайван цогцлон бий болох юм аа. Замлин жидэ гохертэнэн казуга юнгусэт тэболатэнэ нан эсэмэ журатанхтэ мэнэ тө юн нянчамэ чаасо. Ане логю лалтанан нямпо махен танпо танчар ниспа танчар тегуненан кертанан ми бумтак мангпо сачар ми бумтак мангпо этене зукспо атене шмачон сонте лосте йоте носуар сомбасанар тео цоксе снастангбо тене кертанан дан диринги ту сола тене тео метано тео йолтено ми гун кертанан шмак танте танте ngalte chate yote noso tebo sombasanara и тене кертена магнам тево йончасе савго кертена чето анодана ма тене жал кошара хо тене фам кошара самкане санта далаа хөшөл бол одоо дэлхийн инх тайвныг цогцлоох энэ одоо агу үйл хэргийн төлөө одоо бараг л бүхий л насаа зориулсан гэж хэлж болно.
дэлхийн одоо энэ зэр зэвсэггүй дэлхийг би болгоно гэсэн одоо ийм одоо том бодол зорилгыг одоо үргэлж одоо өөртөө тээж явж ирсэн. За ялангуяа цөмийн зэвсгийг одоо арилгах тал дээр бол маш хүчтэй одоо байр суурь илэрхийлж одоо энэ тал дээр бол олон одоо үйл ажиллагааг явуулсан. За тэгээд гадаад зэр зэвсгийг одоо устгаж үгүй хийхин тулд өөрийн дотоо сэтгэлийн зэр зэвсгийг арилгах хэрэгтэй гэж байнга айлддаг. Дөнгөс сая одоо айлдсан дотоо сэтгэлээ засаж сэтгэлээ одоо амгалан тайван байхгүйгээр дэлхийн одоо инх тайвныг бий болох боломж байхгүй гэж одоо дөнгөс сая айлдлаа. За дэлхийн одоо энэ олон хямрал тэмцэл энэ бүхэн бол одоо дотоод сэтгэлийн одоо хямралаас үүдэлтэй. За сэтгэл санаа одоо хямрахын хэрээр дотоод сэтгэл хямрахын хэрээр одоо гадагшаа яваад олон янзын зөрчилтөө үүсдэгэ гэж одоо байн галддаг. Тэнэ тэви кана чертэна маа зэркана ко зэркана самцул ботэне курано сомбаса тезук спера чан чунде нор чан. За мөн одоо далайн хөшийн байн галддаг зүйл бол нэгдмэл хүн төрлөختн гэдэг ойлголт байгаа. За энэ бол одоо ерөөсөөр хүн төрлөختн бүгдээр адилхан юм аа. Нэгдмэл байх хэрэгтэй. Тэд ба бид гэж одоо ялгарх шаардлага ерөөсөө байхгүй. Ягаад гэвэл одоо бидний амьдрал нэг нэгнээсээ хамааралтай байна. Нэгэнт одоо бид хоорондоо хамааралтай оршил байгаа бол миний амьдрал бусдаас хамааралтай юм бол бусдад анхаарал хандуулах хэрэгтэй. Бусдад хэдий хэмжээнд анхаарал хандуулна тэр хэмжээгээр одоо өөрт ашиг тусна нэрнэ гэж одоо байн гайлддаг. Кокпана бингмана пала тугина тё ётено самена тё ётено тёвтене тэна нанзин чосте тэне тэне мата самцу бокуна тэне самлин жиде юн янчано. Самцу донсар донсар самцу донсар жасангада. 자, 이제 들킹 어 인크 타이밍 그리고 또 어 들킹 옷 속은 북대에 인탈대 안카를 한두지 우리 예르득. 자, 이제 들킹 인크 타이밍 그리고 또 힐 예레가 또 힐 예레 두디기 비 볼트 그 줄 이러서 비셔. 자. Бидний дотоод сэтгэлд уур хилэн хүсэл шунал атаа хорсол омог бардам гэх мэт ийм сүрэг сэтгэл хөдлөлүүд байх юм бол одоо энэ асуудал одоо үргэлж гарсаар байх болно. Энэ муу сүрэг сэтгэл хөдлөлүүдийг одоо арилах хэрэгтэй. Хэрхэн яаж арилах вэ гэвэл бусдын энерж хайрлсан энэрэнгүй сайхан сэтгэлийг өөртөө төрүүлэх хэрэгтэй. Бусдын энерж хайрлсан энэрэнгүй сайхан сэтгэл хэдий хэмжээнд төрн тэр хэмжээгээр одоо уур хилэн тэргүүдэд сөрөг сэтгэл хөдлөлүүд бүгдээрээ арилна. Тийм учраас бид нэр аль чадхаараа одоо энэ дэлхийн инх тайвныг бий болгохын тулд бид өөрсдөө одоо энэрэнгүй сэтгэлийг төрүүлэх хэрэгтэй байна. Уур хилэн хүсэл шунал гэх мэт энэ сөрөг сэтгэл хөдлөлүүд хүчин сулрахын хийрээр бидний одоо зөрчилтөн арилж эхэлнэ. За хоёрдугаарт нь бол одоо манай дэлхий дээр за дэлхий дээр бол одоо олон янз олон зүйлээс болж одоо хямрал үүсдэг. Баян ядуу, уул үндэстэн, уул үндэс угсаа, шашин шүтлэг гэх мэт одоо ийм зүйлүүдээс болж одоо хямрал тэмцэл үүсдэг. Гэтэл өнөөдөр одоо энэ дэлхийн одоо энэ цаг уурын хямрал явагдаж байна. Алстаа ер нь бол одоо том аюулд тулхарна. Дэлхий одоо сүнж алстаа бол одоо дэлхий одоо эвдэрнэ шүүд. Тэр тийм айхтар одоо зүйл ингээд наашилж байхад бид нэр энд хоорондоо зөрчилдөж хоорондоо хямралдаж нэг нэгнийг зовоох ямар шаардлага байхгүй. Тийм учраас бид нэр аль чадхаараа одоо 50 амгалан байх хэрэгтэй. Тэнэ
Tebi jaste kertena, chikta chiga mitun chata, chikta chiga noska chate te samlopo, skiano osa. Kalte kertena, tebo kertena, nyuncho te, te samsulbina, jura kyonste, margyal zerkana, chadok zerkana, teotso se tenes, noska zerkana, metkan chocha se pia, matan semina, janpan zerkana, tambavo tenes, kalte skerna, chanspa zerkana, samlopo skerna, nyize zerkana, samlopo kertena, janma gula, kalte mixte ngata, tebo skerna, Tebola tena ata temi bipia ata tado yonza mano temi mi pia snos tialcha se samlotpo yonza mano sonda tebo somba san zamling jite yonza se sawa bo kertena ata semi samsulena yura tancha so gurte yotcha dang dine na jikte na na tene matuk dang minda chen yoteno tebi jaste jikten tene sokbo gure yoteno tama tama ata tena no sadano jikten jiksano mekan chano zerkane samsul jikte ukiksa teno tebo sama gakcha se pia tene ata janpa ne samba botang chanspa dang ningje zerkane tene samsul bo tene ata semina yura lepte tebo kechungna tening ata yotkani thadok zerkana ngargyal zerkana tengun chertana chungun chungun san oso tezu natan je kana tening ata atang mi sang ma chik chi no samkane lolo cho te chik tang che ga phan thok se sem ji te ngana tene zamling ji te tezu ga rut thup chan no kada ngara zo mi jeng chi chi be gi na pe chi За хэрвээ бид нэр хүний үндсэн одоо мөн чанарыг сайн одоо ойлгож ухаарч чадах юм бол нэг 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 энерж хайрлах энэ энерэнгүй сайхан сэтгэл бол аяндаа төрнө. Жишээлбэл баг балчир хүүхдүүд одоо хоорондоо эвтэн найртай байдаг шүү дээ. Хоорондоо ямар нэгэн зүйл дээр анхаарал хандуулахгүйгээр шууд тоглодог. За мөн одоо дөнгөж ихэс төрсөн Ихэс төрсөн хүүхдийг бол одоо энерж энерл хараар тэтгдэг. За тэгэл энэ хүү баг балчир хүүхэд өсө том болохын хэрэгээр одоо тийм энерэнгүй сайхан сэтгэлдээ сэтгэлд одоо ингэ тэтгэгдсэн учраас бусдыг хэнийг ч одоо хайрлах ийм одоо чадвартай байдаг аа. За ингээд өсөж том болохын хэрэгээр хоорондын одоо ялгааг ажиглаж анзаарч эхэлдэг. За ингээд хоорондын одоо энэ ялгаан дээрээс адил бус одоо энэ өөр өөр байр өөр өөр онцлог дээрээс одоо илүү анхаарал хандуулсны улмаас л одоо зуршилтөө үүсч эхэлдэг юм аа. За тэгээд яагаад бид нэр одоо ингэж зуршилтөөн одоо бий болж гэнэ үү? Одоо зуршилтөө одоо бий болдог байх гэхлээр нөгөө тав хүнээ одоо энерж хайрлах энерэнгүй сайхан сэтгэл дутагдсны улмаас л одоо ийм асуудал үүсдэг юм аа. Тийм учраас Ловон Чандра Гэрти төв төрхийн одоо үндсэн шүлгийг хамгийн ихэнд энерэнгүй сэтгэлд одоо мөргөл үлдсэн энерэнгүй сэтгэлийг магтсан. За энерэнгүй сэтгэлийг магтахдаа бол ихэнх ба дунд адаг эцэс хойч аль ч үед одоо энерэнгүй сэтгэл чухал юм аа. Тийм учраас нэн тэргүүнд одоо энерэнгүй сэтгэлд мөргөё гэж одоо мөргөл үлдсэн байгаа. Тийм учраас бид бүгдийн одоо хамгийн чухал зүйл болох хамгийн үнэт зүйл болох амар амгалангийн уг үндэс болсон энерэнгүй сэтгэлийг одоо бид нэр энерэнгүй сэтгэл бид анхаарал хандуулах хэрэгтэй. За бодисуудын 37 гарын авлага ном бол одоо энэ энерэнгүй сэтгэлийг хөгжүүлэх. За бидний одоо зовлонгийн үндэс болсон уур хилэн хүсэл сунал атаа хорсол омог бардам гэх мэт сөрөг сэтгэл хөдлөлүүдийг арилгах гол ерөндөг болсон одоо энэ энерэнгүй сэтгэлийг одоо номлох юм аа. Шалчон танкан бичате квена тене шанспатан ингжэ тене за дэрхэн эрдэн далаа хөшөл бол дэлхийн одоо маш олон оронд энерэнгүй шашнаас ангид энерэнгүй сэтгэлийг хэрхэн төрүүлэх энэ энэ одоо үүний үнэт зүйл юу болохыг одоо байнга тайлбарлаж ирсэн байнга одоо айлддаг зүйл нь юу вэ гэхээр энерэнгүй сэтгэл гэдэг бол шашны номлол биш юм аа. Ягаад тэгэхээр дөнгөж төрсөн одоо хүүхдэд бол энерэнгүй сэтгэл хэрэгтэй. Хожимоо одоо амьсгал хураах тэр мөчөд ч гэсэн одоо энер өөрийг нь энерж хайрлсан хүмүүс өөрийг нь хайрладаг хүмүүс дэргэд нь байх юм бол тэр хүн одоо тайван амгалан амьсгал хураана. Тийм учраас бидний амьдрал эхэлж байгаа яг тэр мөчөөс амьсгал хураах эцсийн мөч хүртэл энэ хугацаанд бол үргэлж
대부 송바사나라 어 우르글지 어 인내는 곳에 들 히르크테 гэж 알드득 세미나 찬파 데르카노 니제 데르카노 야르잔스탄 세테네 지데경 곳에 자서 다시테는 아타 쇼샤산다 자체시 라글렌 소든 메나마 테네 케르테나 인제 스코로 마샨데 샤데 자서 테나 나진라 오만 주페나 칸티르생이 게레 로토 콘족디 데르테테네 제 반난 다와 차페 테네 치가 보 단초 소르사마다 다는 냠포 닝제 스토트바자테 요캬 닝제 마 사찬 자테테네 아죽 자테 요캬 솜바사 닝제고 삼툴보 케르테나 테네 잠링 지테 테네 사와 유테 요캬 테네 이 베체나 테 스코르보 샤다 자다노소 더 나차샤나게 저죽섬 냠네 쪼지여레 샤가야 라마다 치즈 난가 내버던 로치즈 내주고 디스 미니 호흡도 어떤 뭐 스틸릭 돌 안카른 알가 볼고지 와나 볼고지 일슨 자 비 өглөө ширсэн даруйда боцдгийг бодож бяцлахж мөн одоо боцдын явдал одоо орхойн үндсэн шүлгүүдэд гарддаг орчлон хорво хөдөөг хүртэл оршин төдий хүртэл амтд оршин тэр хүртэл би одоо би мөн одоо оршиж амттын тус хийх болтугай гэсэн энэ ёроолыг байнга одоо уншиж ёроол тавьж залбирдаг. За тэгээд Кондоны тэр хэмжээнд энэрнгүү сахасдлыг өөртөө төрүүлж чадна. Тэр хэмжээгээр одоо амин хуваа хичээх, өөрийгөө бодох, бусдыг одоо хөсөр хаях, бусдыг дорд үзэх гэх мэт одоо энэ буруу бодлууд бүгд тээр аянда харилна. Носем зэркан тэбо тэтэн нюа нюа тантан чанос. Обуг бардам, уур хилэн, та хорсол энэ сөрөг сэтгэл хөдлөлүүд бол одоо инэрнгүү сэтгэлийн хэдий хэмжээнд бий болгоно эдгээр сөрөг сэтгэл хөдлөлүүд аянда арилж хүчин сулж байна. Janma atene ngarjal chochase te sambabo nyua nyua atene cha cha no so skunduni tene tena nyamlen bo zade so mar hoya ta chana jeso thome sambu ene sung cha bugder bocsoti jasra thogmi sambu ugin zokhosn bocsoti 37 gari avlag nomig ata taylbarlakh gej baina bugder nomo negere 네, 대 수서대 코노라마르 부치 덴진 비 코노라마르 부치 덴진 잘쓴 박샤사 인 노미가 또 노미인 타일버 디실틱 흐르츠임 코노라마르 부치 덴진 겐제 마음 별이 유드네 자 Күнөл амарын бүчий дэнзэн жалцсан багш маань төвдөд ном үзэж явах үедээ төвдөд байх үедээ Лингрен бүчий багшаас Тэнэ Күнөл амарын бүчий лам багш маань Лингрен бүчий багшаас одоо Link Dimbo Chetene, Kunu Lama Dimbo Chekana Tene, Shyanma Sotezuk, Fabazatia, Link Rimbuchi Baksh, Kunu Denzeljatsum Bakshas, Namu Zalgaji Sim Bena, Tiget, Intik Dirson Hona, Kunu Lama Rimbuchi Bakshas, Nom Zalgamarana, Gitch Link Rimbuchi, Althoid, Link Rimbuchi Bakshik, Tortaya, Hulej of Zuxurson, Nimachitus. Жэж нэг өдөр одоо хүн өрөм болон бүчи багштай уулзаад ярилцаж суух үед за би сигивэс камэшон та чинжүү дэпэр за тэр үед бол хүн өрөм бүчи багш надаас асуулт асуусан за а би хүн өрөм бүчи багшаас асуулт асуусан тэ юу гэж асуусан бэ гэхээр та бодсодын явдал дурах номыг үздэг үү гэж одоо асуух үед бол хүн өрөм бүчи багш миний одоо гол анхааран авлага бол
бодцод гэл юм аа. Тийм учраас би бодцодын явдал орхоо номыг маш их үздэг юм аа. За тэгээд тэр үед бол одоо миний сэтгэл өөрөнгө ирэхгүй одоо сэтгэл хөдлөлж аяндаа одоо хүнөл амарын бүүч багчаас одоо бодцодын явдал орхоо номыг одоо хөтлүүлэн заалгах юм хүчтэй хүсэл төрсөн. За тэгээд тэр даруйд одоо хүнөл амарын бүүч багштай одоо хүсэл тавиад бодцодын явдал орхоо номд одоо суралцж эхэлсэн. За тэгээд энэ суралцж эхэлсэн тэр цаг мөчөөс эхлээд миний сэтгэлд бол одоо маш хүчтэй нөлөө өөрчлөлтүүд бий болсон юм. За бодцодын явдал орхоо юм одоо тайлбар дэшийг хүртсэн. Тэр цагаас хойш бол одоо бодцодын явдал орхоо ном бол миний ширээний ном болсон. За тэгээд цаг боломж гарах болгонд бодцодын явдал орхоо номыг үздэг, уншдаг миний сэтгэлд маш хүчтэй нөлөө үзүүлсэн, маш тустай ийм одоо гайхамшигтай ном юм. За бид нэр бол одоо хүчтэй одоо бурхтуудыг одоо тогшин дүртэй одоо ядмуудыг бодож бэлслэгдэг, за энэ бэлслэг бурхад ядмыг одоо бэлслэх үед одоо өөрчлөлт гарна. Гэхдээ бодцодын явдал орхоо номыг одоо бодож үзлэхэд бол бүр илүү одоо хүчтэй нөлөө үзүүлдэг юм аа. За логишрод ор мөргмөө гэдэг нь бол мөргөлийн хэсэг байна. Аль нэр юмс бүгдийг ирэх одог үгэд болгоовч амтны тусад нэгэн дур хичээнгүйг зохиогч ариун дээд багшигээд итгэл жанраас ихт ашид гурван үүдний биш үүднээ бишрлэр мөргмөө. За энэ үед бол одоо жанраас их бурханд мөргөл үлдэж байна. Жанраас их бурханы одоо ачийг санан мөргөл үлдэж байна. Жанраас их бурхан бол одоо энерлийн мөн чанар болсон, энерлийн бэлэгд болсон ийм бурхан юм. Маншир бурхан бол одоо бэлэг оюуны бурхан юм аа. За энд гарч байгаа гарах зүй, номонд гарах зүйл нь бол одоо бодис сэтгэл, энерэнгүй сэтгэл юм. Тэм учраас энэ номын гэхэд бол одоо жанраас их бурханд одоо мөргөл үлдсэн байна. За бид нэр бол эрт дээр үеэсээ маань уншиж ирсэн. Бид нэр жанраас их бурханы бурхантай болон маш ойрхон явж ирсэн ийм ард түмэн юм. Хямлаан бүс нутгийн ард түмэн ч гэсэн ялгаагүй одоо хар багасаа л одоо маань уншиж өсөж төрөндөг. За бидний амьдрал бол өөрөөсөө жанраас их бурхантай хаянда холбоотой явж ирсэн. Жанраас их бурхан мань болгоо. Жагнаасгийн бурхан минь гэж одоо байнга залбирч аманда маань уншиж ирсэн ийм одоо арт том юм. За ингээд бидний соёл уламжлал нь одоо энэ бодцод маань уншиж одоо жагнаасгийн бурханыг шүтэж залбирж ирсэн үүн дээр нэмээд асрал энерлийн энэ сайхан сэтгэлд одоо суралцж чадах юм бол бидэнд одоо тэр хүчтэй энерэнгүй сайхан сэтгэл төрөх нь бол гарцсан гарцаагүй юм аа. Үүний үр дүн гарах нь бол гарцаагүй. Тийм учраас бүгдээр асрал энерэл энэ сайхан сэтгэлд одоо суралцах хэрэгтэй байна. За энэ үед суралцах үедээ бол одоо жанраас бүхнийг сайн шүтэж залбирч тарин ум маны бадимхэм тарины одоо сайн уншиж явах юм бол одоо энерэнгүй сайхан сэтгэл төрөхийн нэг том одоо нөхцөл шалтгаан бүрдэх юм аа.
За бид бүгдийн одоо хүсдэг амар амгалангийн гол уг үндэс нь бол энэрнгүү сайхан сэтгэл юм аа. Тийм учраас энэрнгүү сайхан сэтгэлд илүү их анхаарал хандуулаарай. За ингээд аль нэр юмс бүгдийг эрэх одох өгөөд болгоовч амтны төсөлд нэгэн төрх чөнгөг зохиогч ариун дээд багшигад итгэл жанраасагт ашуд гурван үүдний бишрэлээр мөргмөө гэж одоо жанраасаг бурханд мөргөлдсөн байна. Учи томо замбе и часпе бурсама зацана тене лама тан тене папар чанда дига тене сто чак зате носо те папар чанда дико кертено тене гата канчан па я мена гата химале ригюла наскане мигуне тене тене хал хакпе ла гюрте ютясо тене кертено тебо кертено папар чанда дико кертено тене инже ханосо Jambi ambo ketano, sherap kilha ino oso. Tene ngatang goshat po ketano, daksa, skapto goshat po ketano, ngatang ingje goshat kya oso. Tene tebu jate, tene ngatang miguni, tene papar chanda ziga, tene ingna tatpa cho te, omani panmihun zirkani te, ngakpo ngatang dhan zada no oso. Tene serap na, tene kong ketano, ngatang kong dang dreli utkanjik, papar chanda ziktang dreli utkanjik, gyurte yote no oso. Then Papa Sandra Zigan Hingna Tatpa Chose Tenangata, Om Mani Padme Unzete, Ige Tugma Bo Dang Na, Tenekatana, Papa Sandra Zigitanangata, Achilapu Tenangata, Tantan Rang, Juxas Yote, no, so what a hat, Tangata, Kingata, Nankuga, Gomana Kirtena, Tener, Shizle Tene, Matana, Chanspa, Hingje, Yotia, so, Ten Hingje, Sons of Mukirtena, Papa Chanda, the Tatpa Chote, Manipadme, Dan, and Yampo, they were Yarjas San, also at a hall. Tena Nanjila, Kaltenata, Yish, Hingje, but Ten, Yamlin Chote, Hingje, but Tenata, my Jalajig Yorna, they were Kirtena, or Dan Chose, they sting at Tenata, Yangha Kazuki, Tenata, Duba Yamlin Chona, Tevi Yamlin, but Tenata. Dupchate tene, Chashante Yotiaso, Tevo Sombasa, Tahu Thomas Zangpe, Papa Chandra Zigatene, Stochak that each of the Bursama Zadano. Oh, yeah, that is ne Sombo Tamja. Ингээд хоёр дахь шүлгэн дээр бол төрөөхийн одоо тангараг гэж зүйл байдаг. За энийг бол хоёр дахь шүлгэн дээр гаргасан байна. Тус амгалан гарахын оронд туулсан бурхад дээдийн номыг бүтээснээс гардаг нь түүний гарын авлагыг мэдхээс гаргалцах тул бодцодын гарын авлагыг номлох бай. Гэж одоо альц байна. За бурхан багш тэргүүтээ 10 зүгийн асар олон бурхтууд одоо бурхны хотыг олж одоо гэгэрсэн байгаа. За эдгээр бурхтууд гол анхааран авлага нь бол бодис сэтгэл байсан юм. Бүгдээр бодис сэтгэлд одоо суралцж бодис сэтгэл суралцсан жил одоо эцэстээ бурхны хотод хүрсэн. Тэм учраас бид нэр бурхан багшийн одоо шавнер юм аа. Бурхан багшийн шавнер учраас бид бодис сэтгэлд аль чадхаараа суралцах хэрэгтэй. Аль чадхаараа үүнийг одоо амьдралдаа хэрэгжүүлэх хэрэгтэй. Өөрийн одоо дотоод сэтгэлд үүнийг дадлах болох хэрэгтэй. Тэнэ скондо нэтэ босон заталэ. Тэнэ кертэна иви тэнэ дахса цапа сангэ шакэ туба. Тэ цогла сангэ чанг нэт бажик тэнэ жигтэнэ ка пэп саркян сонара ха. Сонбасана сангэ сангма тэнэ дахси чанчу и сэми нямлен затэ тэнэ сангэ ска сонара. Жанпани самба ботан тэнэ чанспа бо кертэна гомте гомте тэнэ сангэ ска сон. Тэбо сонбасан тэви нямлен бо кертэна макхачани но тэбо нантак чоте тэнэ гата жанма пантук чочате тэнэ самба бо жанте тэ ян гомте жанма пантук чон самкане самба бо яргя танг гошас бо хачани но сон. Гараз самалаги. Сангэрэкэл шоу сэн чигэри. За бид нар бүгдээрээ бурханд одоо аварлод олддаг, бурханд залбирдаг. Бурхан гэж одоо үгийг бол одоо төвдөр санжаа гэж нэрлэдэг. Сан гэдэг нь бол тэм бүгдийг арилгах гэсэн утгатай. За энэ гимээ арилгах гэдэг нь бол зүгээр байжгаад одоо өөрөө гимээ арилгах гэж байхгүй. За нисуунаст муу сэтгэл сэтгэлийг одоо арилгаж ээж бидний одоо гим бүгд арилнаа. За
ингээд гэм гэдэг дотор бол хоёр янзын одоо гэм байдаг. Нэгдүгээрт нь бол одоо нисуунаст мөсдөл яг арилгах. Хоёрдугаарт нь тэр мэдгтгүний төйтгөр гэж байгаа. Юмс үзүүлсэн мөн чанарыг таних мэдэх. Энэ хоёр зүйлийг одоо өөртөө